Ээж! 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 Яваа, юу болов чи чинь салхи? Энэ баян маараа дандаа л энэ тэнд тааралдахлаар хүн зодод дээрлэх гэж явах энэ мод хэн юм? Чи чи юу өмссөн явна? А яг уу энэ баян маараа одоо нэг хэн одоо дандаа л хүн зодод Хаана байна мó гөлдийсөн шар? Хаана байна чи аа? Аа, гөлдийсөн шартаа би тооцоо чи. Хөөе, чи яаж намайг доромжилдог шаар байж аа? Миний дээд хувцсыг өмсөө явчихсан байгаа наа чи. Наадахаа тайлаад чи. Чамд зориулж наадах авсан юм уу аа? Түргэн тайлчих. Яаж байгаа бэ чи хүний хувцас өмсөө чи? Өө бүр одоо чи ингэж бүс дээл шидэж өгч юм хоош. Чи яаж байна өө? Ингэж дээл тайлдаг юм уу аа? Мэдэхгүй, суганы товч нь ойчсон шүү дээ. Суганы товч нь яахаар унтчихдээ юм аа? Мөнгөн товч чи зараж идэж уугаа тэр хүүхэн шууханд чихэр бичээ аваад өгчихсөн үү чи? Хэмжүүд нэг мэдчихлээ. Хөө, юу гэдэг байгаа юм чи аа? Одоо энэ хараа бүр надаас асуухгүйгээр манайх руу ороод байна шүү дээ. Энэ дээд хувцас хулгай хийгээд өмсдөг болчих. Энэ хараа миний гутлыг өмссөн байж чи тайл наад гутал тайлаад. Би чамд зориулж энэ гутлыг аваагүй. Юу вэ энэ манай хүүгийн оймс олдохгүй байсан чи улаан оймс энэ тууцсан явж байна шүү дээ. Ямар одоо оймсын авалт тань биш аа? Чи арай дэнджээ шүү нөхөр маань аа? Чи яаж байгаа бэ чи хүний хувцас дураараа өмсөө? Та сайн хэлэлдэ энэ хүүдээ хэлэлдэ. Энэ юм дандаа юу юу дандаа нэг хүн дээрлэхийг удлаа нэг онгирч үү. Юу гээд байна энийг юм чи амдаа бултнаад байна үгүй юу аа? Энэ бултан мутанс чи яадаг юу чадахгүй зүгээр. Чи юу гэдэг вэ? Миний өөдөөс харж байгаа чи олигтойгоо шиг хэд гурав хэлчихээч хөөш. Хэд гурав хэлсэн чи яадаг юу чадахгүй зүгээр. Юу гээд байна энэ ч одоо. Одоо бүр миний өөдөөс цор цор хийдэг болсон байж шүү энэ хүн. А? Цор цор гэсэн чи яадаг юу чадахгүй зүгээр. Та нэг хэдэн үг хэлээч дээ энэ хүүдээ. Үгүй чи дугуй байгаа чи яадаг хүүхдөө уучлаарай баарай минь. Уучлаад байх юу байдгийг аа? Хөөе. Ишгэнд эвэр ургахаар эхийгээ мөргөнө гэдэг нь болж байгаа хгүй юу наад чи аа? Үгүй бараа хаа танай ишиг эхийг мөргөх гэхэд би буруугүй үстэй. Хөөе тийм. Тэжээсэн бяруу тэрэг эвддэг гэдэг мэдэн юм уу тэнийг минь аа? Үгүй танай бяруу тэргээ эвдэхэд би буруугүй шүү дээ. Чи дугуй байгаа чи яасан заргач шаар вэ энэ чи одоо. Хүн ахтай дээл захтай хөөе. Аа би ахчгүй дээлчгүй гав ганцаараа уншив шүү дээ. Энэ ёстой нэрээ үнэн тэнэг гар юм аа нэр аа. Нөгөө юу гэдэг билээ? Устаа чихэн дотор алт хийсэн ч илжиг билүү, мөнгө хийсэн ч илжиг билүү юу гэдэг билээ аа? Өрн шал тэнэг ганц үг мэдэхгүй. Юу гээд байна? Дандаа нэг онгирч. Чи юу гэнэ хөөе? Би чамайг сонсохгүй. Чи аль нааш харж байгаад хэлэлтэй чи аа? Охин шүү дээ таг төлөв болгож унаа. За би энд ёстой гатуу Хэл заа юу. Чи вэ штэ хөөе. Ингэж миний өөдөөс олон долоо юм ярих битгий хэл. Танайх долоон үеэр гуйлгч ирсэн гэдгийг санаж амьдраарай мэд үү? Есөн штэ. Чи дугуй байдаа ямар. За Амбаг минь би танд хэлсэн. Энэ тэнэг хүүгээ аваад манайхаас зайлаарай. Манай хоолны шавхрууг идээд амьдарч байгаа гэдгийг наад чинь мэдэхгүй байх шиг байна. Сайн мэдрүүлээд өгье л дөө. Зайлцгаа та нар мэд үү? Уучлаарай баарай минь. Чи яаж байгаа өөрөө вэ чи? Өчнөөн жил ах дүүгүй бид хоёрыг хаяандаа чирээд явж байгаа хүний өөдөөс цор цор хийгээд байдаг яатсан үрвэ чи? Энэ мó одоо дандаа дээрлэх гэж байд энэ одоо хэн юм? Хэн нэрээсээ ийм амьдрал гэж ер нь юу байсан ээж? Яг вэ муу хэлүүлээгээд бид хоёрт муудсан юм ерөөсөө алга. Тэгээ бүр үе удмаар нь доромжилно арайчтай нэрээсээ. За гуйлгах чи явсан нүуний юм чи яах вэ? Би ч өнгөрч одоо ээж. Таныг минь одоо хэлэх хэлэхгүйгээр хэлэх юм. Ээж ер нь ийм амьдрал гэж байхгүй шүү. Би нэг нэг бодож бодож нэг шийдвэр гаргасан. Ээж би Улаанбаатар очиж амьдралаа. Юу гэнэ? Чи юу яриад байна? Таньж мэдэхгүй газар руу ганцаараа явдаг нь яаж байгаа юм? Ээж зүгээрээ зүгээр. Энд чинь хүн амьдарч болоод байд юм чи би явж амьдрна. Харин миний ээж хүүдээ этгээд сайн сууж байгаарай. Би очичоод нэг амьдрал дээр нэг ухаанаа олцгоод ирж таныгаа өөдөн татна заа юу ээж? Сүрвэ чи юу яриад байгаа юм бэ? Ээж баяр. Сайн сууж байгаарай. Хүүе чи энэ одоо бүр хэд хоног шилдэнэ юм бодоод байсан юм. Ийм л юм бодоод байсан хүн юм байна даа энэ одоо яадаг вэ? Яа идэ минь. Ёстой бэлэг дэмбэрэлтэй яг өөдөөс татчих шиг нэрээ. Ээж хүн ээждээ үнсүүлэхээ мартчихаад л явж байна шүү дээ. За миний хүү. Ээж ингээд ер нь Улаанбаатар явхад ер нь аль цэг рүү явдаг юм бэ? За ижий сайн мэдэхгүй шүү миний хүү. Шонгийн мод дагаад гэдэг л орох байхаа миний хүү. За. Ээж баяртай. Би ирж удахгүй таныгаа авна баяртай. Яаж ийж яагаад нэг хөл дүүжлэх юм од суугаарай даа чи. Энэ явдлаас хойш 6 сарын дараа. Хөөх юм уу хүү минь. Нүцгэн шахуул гараа явсан. Гайгүй л байдаг байгаа даа чаавас. Гайтай тэр юу гэж гайгүй байж дээ. Хотод очоод тэр интернет сүлжээ гэдэг газар юу гэлээ дэлхийгээс зайлъя гэдэг группэд орсон гэсэн. Тэр дэлхийгээс явах гэж байгаа хаа. Энэ нутагт тогтохгүй, хотод очиод хот тогтохгүй, дэлхийгээс зайлж шиг байна. <laughs> Би танд хэлсэн шүү. Та бас нүүгээрэй гэж хэлээд л байгаа шүү. За, хоёрдугаарт одоо танаас нэг юм хүсэх байна. Надад одоо тус болж чаддаггүй юм гэхэд гай битгий бол оо. Одоо би танд хэлсэн ш, тэр үүдний пин тураалтай байгаа энэ бараан дээр их тоос шороог битгий арчаарай гэдээ охид чинь тэр арччихсан байх юм. Тэр шороон дээр чинь би одоо жигтэйхэн хотоос ирсэн хэрэгтэй жолоочийн дугаарыг бичсэн байсан байхгүй юу? Байхгүй шүү. Ээ, яана би ёстой мэдсэнгүй шүү. Ёстой нэг хэрэг алга. Хоёрдугаарт, гуравдугаарт одоо тэр хараа миний тэр одоо амьдралд анх удаага авч өмсөж байгаа ноолуураа оймсог одоо угаасаар байгаад хүүхдийн бойтог шиг жижигхэн юм болгоцсон байх юм. Одоо ноолуураа гэсэн би одоо үнэндээ мэдэхгүй юм даа. Одоо мал дээр байдгийг байж үнэхээр одоо заяагүй юм даа. Одоо өөр юу хэлэх вэ одоо манайхаас нүүгээрэй би танд хэлсэн байгаа шүү. Одоо хэдий боллоо ингэж зунгаарлаж явах вэ? Одоо яв зүгээр та өөрөө яв. Өөрийн чинь хөөж туугаад байхад би чи Аргаан бараад аймгийн төв орлоо. За. Тусламж гуйх санаатай. Намайг тоож уулздаг дарга цэрэг гэж алга. Хүүгийн минь эртэл нэг хаяандаа хэд хоног байлгаач. За хэцүү л байна, хэцүү л байна. Одоо ингээл алийн болгон таныг ингэж тэжээж явж байдаг яа. Омбоггүй! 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 Танай хүү чинь ирлээ. Хүрэл хүү ах ирлээ. Омбого минь. Үгүй ашгүй дээ нэг ирэх цаг нь болсон байлгүй яах вэ дээ. За тэр хүүтэй тооцоотой доо одоо уулзнаа гайгүй аа. Юу вэ зүгээр аа. Ой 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 ой. Ой. Юу хоёр жоом шиг юм ороод ирэв энэ чи аа? Юу вэ? Тоосыг оруул! Юу гэнэ үү? Тоосыг соруул гэнэ үү? Юу гэнэ үү? Юу тоос соруулах гэдэг аа? Хүй. Ээж! Энэ чи одоо миний хүмүүн үү? Ээж! Яг хөөрхөн мөн бай. Ямар хаман яадаг билээ энэ чинь? За хулгай хийж тамина хулгай хийж. Ээж! Яа базар маань. За та минь сайн сууж байна уу? Иш хөөрхий минь дээ. Үгүй энэ чи одоо сайнаар арах уу да. Иш овоо миний үр. Үгүй ямар гоё харагдаж байна. Миний удамд ийм ганхан хүн байсан биш. Ёстой гоё харагдаж байна. Ээж минь та ч гэсэндээ царай зүс чинь хөдөлгөөн чинь ямар сайхан байна. Та минь улам л хөөрхөн болсон. Би таныгаа зөндөө санасан ээж. Ээ миний үр аваад миний үр сайхан байна байна. Та нар намайг хараад хүүхэд шиг хөөрчих. Та миний хайртай танилцаач. Аа, ээж нөө. Сайн байна уу? Миний хамгийн хайртай хадам ээжээ. Аа тий, нээрээ ээждээ Дубайгаас 50 мянган долларын үнэтэй Сваровски шигтгээтэй шанага авсан. Ээ бурхан минь ийм нүд гялбам юмар чи одоо сайн сүүл гутгалтай биш тэ энэ чи одоо бурхандаа тавиад дахиад байх хэвээр. Зүгээрээ зүгээр ээжээ танд зориулж авсан та наадахаараа өглөө болгон хангай дэлхийдээ цай сүүнийхээ дээжийг өргөж бай. Иш Ээж минь дээ ээж минь. Би миний үр овоодоо ямар сайхан харагдаж байна. Ээжийг бүр санаа зовоод өдөр та одоо ингээд хүүхэд шиг хөөрч миний хайртай золгооч ээ. Е бадраа үнсэхээ мартсан байж тээ. Чи нүл тоос шороо байгаа бах та одоо яана иви иви яасан ч гоё амьтан. Хөөрхий янзын сайхан амьтан байна. Бурхан минь. За миний хөөхөн. За ингээ хүрээд ирдэг нь болоо да миний хүрээд ирсэн. За ээжээ хүүгийнх нь ажил Хүрлээхаа. Оо Та сайн явж ирсэн биз дээ Хүрлээхаа? Оо сайн байна уу? Чи хэн билээ дээ? Үгүй та дүүгээ танихгүй байгаа юм уу да? Хэн? Доржийн өргөмөл хүү байж тээ би. Оо нөгөө сахилгагүй шар уу? Тий улаан доржийн өргөмөл. Оо за гом том эр болжээ. За ах минь одоо таныг аль шүтэж дагаж амьдаръя да ах минь. Хүрлээхаа. Та намайг хот руу аваа явчихдаг уу? А болно болно. Тэр асуудалгүй шүү дээ. За баярлалаа ах минь. Хөө ажил үйлсэнд дэлгэрч яв. Хөөе омбогоо. Би ер нь танай хүүхэд болчих л доо. За тоглоомч гэсэн. Өргөсөн эцэг эх чинь сонсвол гомдох байгаа да бурхан минь. <laughs> Ээ омбогоо та тэрэнд санаа зоволтгүй. Тэр чинь угаасаа миний өргөмөл аав ээж хоёр шүү дээ. 18 жил аав ээжээ гээд дуудсан. Одоо болоо. Ахаа эгчээ гээд дуудчих. <laughs> Энэ одооны хүүхдүүдийн ухаан гүйцэгдэхгүй шүү нээрээ. Толгой ажиллаж байна толгой. Омбогоо омбогоо мэргэн санаа ороод ирсэн надад. Би таны хүүхэд болохын тулд овгоо солиулах ёстой юм байна. Сумын захиргаа орж овгоо солиулъя. Хин нээрээ ёстой. Худлаа ярьж байгаа байлгүй дээ. Ээж. За миний ажил төр. За сайн байцгаана уу хүрлгүй ирсэн. Хүүе хүүхдүүд минь хүрэлээхэнд хүрээд ирж алай худлаараа миний хүүхдүүд хүрэлээхэн ирсэн байх шүү. Хүрэлээхэн ирсэн бай. Алай хойшоо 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 хойшоо. Хий хүрлээ мөн үү? Яасан том болов вэ миний хөө? Яасан мөнгөтэй болов вэ? Яасан баян болов вэ? Хүрлээ хаана байгаа юм? Мөнгө нь хаана байгаа юм миний хөө? Мөнгө нь хаана байгаа юм? Ээ мөнгө нь хаана байгаа юм? Яасан та алив үнсээ. Үнсээ үнсээ. Та чи одоо хэн билээ? Үгүй би танай нагаад эгч чинь байна хөөе, танихгүй байна уу хөөе. Юу гэнэ энэ чи бид хоёр чи хамаатан садангүй хоёр шүү дээ. За Омбого минь больж үз. Ганц нагаад эгчийгээ танихгүй чи яаж байна хөөе аа? Е бурхан минь. Мөө ээж минь багад минь өнгөрсөн. Ёстой дуулж байгаагүй юм байна. За. Би харин хэлдэг үхгүй энэ хүүхдүүдэд ахынхаараа орж гарч бай. Нэг нэгнийгаараа нүддээ харуулж бай гэж хэлдэг. Алив миний хүүхдүүд ахтаа очиж мөргөөт. Яана ямар гоё юм бэ? Ахаа! Ахаа та намайг ашиглаач ахаа. Хэлнэ. Чи ийм олон дүү нартэй Тийм бэ, тийм бэ, тийм За хойшоогоор хойшоогоор. Миний газар дээрх ганц дүү хаана байна? Хойшоо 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 та. Хэн бэ? Хойшоо вэ, хойшоо хойшоо. Ахыгаа ашиглаарай хүрлээ хүү минь ээ гэж. Алтан дэлхийн агуу бүтээл аз жаргалын гэгээн тулгуур хамаг Монголын хайртай хүү халамжит туяхан хүрэлхүүдээ алд цэнхэр хадаг мөнгөн аяга юуга харц ардын хүү баараа миний би өргөн барья. За аян замдаа алжаалгүй сайн явж ирэв үү миний дүү? Аа, сайн явж ирлээ. Та сайн сууж байна уу? Ах нь яхав те ингээд ээжийг хараад л сууж л байна даа хөөрхий. Гэхдээ дүү нь яахав ингээд гүлдийч аль явж байна. Үгүй чи ямар юмны гүлтгэр байдгийг одоо чи гүтгэр хүрэлхүү болсон байна штэ чаа. Яах вэ яах вэ болж байна болж байна. За. Бараа ахаа. Би тантай уулзаа танаас нэг юм гуйна гэж бодоод яваад байсан. Одоо гуйна. Тэгээд та ахаасаа гуйх юм байдгийг бол гуй л та миний дүү. Бараа ахаа. За. Та миний хайртай ээжийн өмнө согдоод мөргөдөө. Юу гэж байгаа юм бэ миний дүү? Үгүй. Миний хөө чи юу гэсэн үг вэ? Чи юм уу халзан ахыгаа яаж байгаа юм бэ миний дүү? Үгүй чи одоо ах нь энэ олон жил энэ ээжийн чи өмнө сөгдөлгүй яадаг юм бэ? Сөгдөлгүй яадаг юм. Амархан амар. Үгүй ийм амархан юм сөгдөлгүй яах вэ чи? Юу сөгдөөд үгүй. За миний дүү өөр яах вэ ах нь? Бараа ахаа. Энэний чинь төлөө би танд нэг аяга цайны мөнгө өгнө. Тэгээ цайны мөнгө өгсөн та бидний хоорондох зай дэндүү их хол байна. За яах вэ? За яаж өгöd өө тий. Яах вэ миний дүү? Бараа ахаа. Яа миний дүү яаж ийм? Үу яа миний дүү? Үу яа миний дүү? Аа миний дүү? Үу яа миний дүү? Үу яа дууссан уу миний дүү? За. Бараа ахаа. Оо Та тийшээ суу та. Оо тэгэлгүй яах вэ? Ийшээгээ суу. Ийшээ биш ээ. Яг наашаа. Оо за ийшээгээ за. Дороо эргэлдээд. Оо за тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй. Э оо хайрын минь ганцаарнаач. За. Бараа ахаа. Оо. Таны надад хандаж байсан хандлага, хэлж байсан үг болгон чинь намайг хурцалж өдий зэрэгт хүргэсэн. Баярлалаа. Тийм болохоор танд би нэг муу юм санадаггүй шүү дээ. Бараа ахаа. Танд би хайртай. Ээжийнхээ цайг амтлан амтлахдаа гэж баярлалаа миний дөө. Зөв шүү миний хөө. Чамайг эзгүүд энэ муу бараа ах чинь ээжийг энэ хажуудаа чирж явсан юм шүү. Аа, одоо ээж одоо миний хар бараан л энэ бараа ахыг өмөрдөг байсан би ямар мэдэхгүй шүү дээ таны. За тэр чи яах вэ? Ээж хүн ингээд явъя да. Хүү ах нь явах нь Юу ярьж байгаа юм бэ миний хөө шүү. Өчнөө хоног явж явж ирчгээд нь ганцхан өдөр хоноод явах. Ээж би маргааш өглөө маш том гэрээн дээр гарын үсэг зурна. За тэгэл энэ ажлаа амжуулчих юм бол би тан дээр гүйж ирээл таныхан би ёстой жинхэнээсээ жаргаана. Та бод доо. Би таныхан гар дээрээ өргөөд дэлхийг тойрно. Таныг төсөөлснөөс илүүгээр амьдруулна. Ээж хүн танд хайртай. Ээ хураа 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 хураа. Яасан сайхан юм бэ? Үртэй усны буян идэх гэж байгаа юм байх та. За ээжийн ямар алт мөнгө өгч чадах биш. Үг л дай да. Зовох цагт хүний сайхан чанарууд тодордог. Жаргах цагт хүний муухай чанарууд тодордог юм гэнэ дээ. Миний хүү ухаантай яваарэ. Ээжийг сайхан сүү өргөе. За. За ингээд ийм ах дүү төрөл садан олуулаан чинь байна. За нутгийн олон миний хайртай ээжийг сайн харж байгаарай. Ой! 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 Яашаа яашаа. Ой! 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 Ай! Энэ явдлаас хойш хэдэн сарын дараа. Аавын минь ээжээ алигсан гөгшин байсан юм аа. Ачин ачиг үзнэ гэд. Оо амьд тогтоо зүтгээд байсан маа. Эх.. Ээжээ минь ээжээ. Элгийг авсан гөгшин байсан юм аа. Үрийн үрийг үзнэ гэт. Үнэн зүрхнээсээ зүтгээд байсан юм аа. Чи бараг л дуулж байгаа биш үү? Скрач хийгээд л. Хүрлээгийн минь ээжээ. Оо! За яста зунгаар л да сайхан арчиж байна даа гэж. Хөөрхөн нэгэн гөгшин байсан юм аа гэж. Хүрлээгийн хүүхдийг үзнэ гэд. Оо! Чи буруу юм арчлаа. Хошоо чивч. Хүүхэн болгоноос нэхээд байсан юм аа. Ээж юу вэ? Хүй за сайн уу миний дөө. Харааха та чи энд юу хийж байгаа вэ? Юу хийж байгаа юм гэж. Би эндхийн үйлчлэгч нь байна хөөе. Юу? Дугаавай тэр хамаагүй хөөе. За юу хийж явж байгаа юм миний дөө аа? Барааха. Оо. Энэ ээж хайч ба. Үгүй ээж гэдэг юм миний дүүгийн оюун санаа ухаан бодол нь зүгээр үү аа? Танай ээж яахлаараа энд байдаг юм бэ? Бараах минь ээ, омбог ээжийг яриад байна би. <laughs> Омбоггүй яахлаараа танай ээж болдог байлаа. Аа? Та мэдээгүй юм уу бараах? Юу мэдэх гэж? Та хүн амьтанд хэлж вэ? Юу Энийг хар даа. Юу вэ? Юу? Юу вэ? Ой! Юу гэнэ вэ? Үгүй юу гэж вэ? Омбогийн бэлэг дэмбэрлэг гэж байна хөөе. Үгүй чи хөөе. Үгүй овгоо яаж солиулсан юм бэ хөөе? Үгүй ямар сэргэлэн золиг вэ чи? Овгоо солиулсан шүү дээ. Ямар ах минь аа. Ахдаа хэлчихэл дээ хаана яаж солиулсан за. Алив элгүй аваад. Чи ахдаа хэлчихэл дээ хоёулаа. Аваад ирлээ. Ах дүү хоёр болно л доо чи юу вэ? Чи тугаа бай. За чи хэлэлтэй ахдаа за. Манайха би нэг явчаад хүрээд ирье заяа. Чи. Хүй. Үгүй чи ой. Үгүй энэ ямар сэргэлэн муу монд вэ хөөе. Өө мө тэнэг толгой чи иймэрхүү юм сэтгээ чи эдний хамаатан садан болохоо мэдэхгүй. Баараа минь дээ баараа минь. Хөгшөрч дээ зайлуун. Үгүй чи овгоо солиулаад энэ хүрэл хүүгийн баараа болчихгүй яа. Арай болохгүй чавс арай бол. Омбогийн баараа болчихгүй. Таан чи яв та чи яв. Ёстой нэг тэнэг толгой гэж би байдаг байх та. Омбог яав. Ба ба. Чи яах вэ? Омбог яаваа. Та яав вэ? Хүй. Омбог нь хаач юу? Та чи яаж байна? Улаан галзуу дайрж орж ирээд аа? Үгүй бараа минь омбог хаач вэ? Байхгүй аймгийн төв рүү явсан штэ Чаас, чаас. Та яаваа яа. Хүрэлхүү хэзээ ирэх нь вэ миний хүү? За ирэх нь сураг ажиг байхгүй л байх шиг байна. Энүүгээр асуусан л хүмүүс их байна. За та бас яасан ямар асуудал үүссэн? Эмээ яагаад тэ нэг гуйлттай явнаа. Бас ямар гуйлт вэ? Эмээгийнх нь ганц хүү байдаг та. Тэр хүү харин Энэтхэг явж эмчилгээ хийлгэнэ гээд нэг хэд төгрөг гуйд юм уу гээл эмээ явж. За мэдэхгүй. Та ганц ганц гэсээр нэлээ олон хүүхэдтэй болсон шүү шаа. Тэгээ одоо танай хүүхдүүд ч одоо энэ хорвоогийн бүх бузар улааг авчихсан юм шиг л өвчин зовлон тусах юм аа. Харин тийм ээ яадаг вэ? Одоо байхгүй та гар гар гар. Юу гарах яах вэ? Эмээ хүрлээ гэрлэн чи байж ер нь. Ой чи хүрлээ хэзээ ирэх юм мэдэхгүй байж тээ. Ирэн иртэл би харин байж гэж штэ. Би ирэхээр нь танд хэлье л дээ. Үгүй би чи өөрөө гар гэж штэ. Би таныг гар гэж. Би эндхийн үйлчлэгч нь байна. Таныг гар гэж байна. Би таныг бүр доош гаргана даа би танд. За яах вэ? Гар цаашаа яв. Ямар хаашаа юм зүгээр ёстой нэр. Би таныг зүгээр хэзээ ч ийшээ оруулж ирэхгүй. Яар шиг л байна зүгээр ёстой. Би байж гэж. Юу вэ чи одоо? Байж гэдэг би. Үгүй та хэзээ нуруунд дээр гараад зүгч вэ? Гарахгүй яа тий. Ямар аимшигтай хүн бэ та чи? Нүдэнд мөнгө харагдаад юун дээр бол юун дээр гарна шүү би. За. Байж. Пагмгой за би танд аминчтан нэг юм хэлье. За. Ирэхээр нь хамгийн түрүүнд би танд хэд дуулгая заа юу? Бараа минь намайг хүлээг ирэнгүүт чи намайг дуудана шүү мэд үү? Тэгээ. Чи заавал дуудаарай намайг. За. Хөөрхий минь гэж. Энэ хүмүүс яасан ч цажгаа. Үүй, юу хүмүүс вэ хой? Гарцгаа. Омбог минь ирж байна штэ. Энэ чинь хөөе. И хатан ижий минь. За энэ замдаа сайн явж ирэв үү та? Адиухөө. Ийшээгээ суу та. За засаг дарга минь би наад өргөмжлийг чинь авахгүй. Гэрээр дүүрэн өргөмжлөд юм шилдэг эмнэг номхруулагч вэ энэ чинь. Омбог минь энэ бол өөр шүү. Энэ шилдэг манлай уяаж өргөмжлөө. Би ямар морь мал уях биш эзэнд нь өг. Тэрээс гадна омбог минь танай хүү хэзээ ирэх бол би хурдуудынхаа даагыг өгөх гэж авчирсан. Энэ даагаа өгчгөл миний санаа. Хай! Үй! Хөөрхий. За нөгөө бэлэгнийхээ даага нь чирэгдээ цаашаа явлаа да зайлуул. А тэр нь ч дээр дээ заяан тэр. Ажлаа хийсэн нь дээр байлгүй дээ. За та минь сонин сайхан юу та аймгийн төвөөр юу байна да? Үгүй одоо аймгийн төвөөр над шиг хэрэгтэй хүн алга. Оо за яаж вэ? Үгүй хүн болгон л уулзъя, ганц нэг солих үг байна гээд тал талаас чангаагаад би бүр ядарцарлаа. Тэгнэ тэгнэ. Би ч одоо танайхыг хараад энд байж байхад хэд хэдэн хүн одоо танай хамаатан гээд ирлээ шүү аа. Одоо маш олон хамаатантай болсон. Хэлээд өгөх вэ? Одоо энэ хүмүүс чинь бас муухай. Одоо үнэн мэдэгдэхгүй юм ярих юм. Хэдэн төгрөгтэй болонгуут тэгэл улын чинь долоо шахан л үзэгдэх юм байна штэ. Хэрэг алга хэрэг алга. Алин хөлийн бариад өгье. Яг нүхэ баараа минь яа. Үгээрээ чи миний хөв заяа байхгүй юу? Хомбог ээжээ. Хомбог ээжээ. Газар дээрх ганц ах Хүрлээ ах маань ирж байна цаа чинь. Хүү маань ирлээ. Яг ирнэ гэсэн өдрөө ирлээ. За ирсэн шүү. Намайг магтаарай. Тэр үүдээр байгаа улсуудыг ээж дараалаад аятайхан ор гэж хэлээрэй. За би Хүрлээгээ тосохоор юм бэлдсэн. Би Хүрлээгээ улаан хивсэн дээр тослоо. За Хүрлээ минь ирлээ Хүрлээ ах нь иржээ. Алив хурдлаарай миний хүүхдүүд. Сайхан цаашаа болж. За хивсээ янз Би үүдээр нэг шал Чи миний хивс. За урдаа байт юм аа. Ээ инхрийн хайртай хүрэл хүү минь элгэн нутагтаа хүрч ирлээ. Ээ. Ээж. Ээж. Юу вэ? Ээж. Миний хүү юу та? Яа бурхан минь. Мөн бэ? Үгүй чи. Ээж. Яава миний хүү. Хүүгийнх бизнес дампуурсан. Эх харлаа. За би ч явъя даа улаан хивсээ хүмээд явъя даа. За арай үгүй л үү. Ийм хурдан дампуурна гэж юу ах вэ? Миний хүү ахаараа тоглож байгаа л үү дээ. Ээж. Би ингэж нэг найзтайгаа нийлээд бүх мөнгөө шавхаад нэг хүнээс өндөг дараад Солонгосын өндөгний зах зээлийг базна аа гээд өндгөө аваад Солонгост очисон чинь Солонгос чинь өөрөө өндөгний эх орон юм байна. Оо, шипаюма. Тэгэл цаашаа өнөө өндгөө ачаал далайн тээвэр хийж явсаар байгаад Вьетнамд очиод контейнерүүдээ нээгээд үзсэн. Өнөөдөр чи хагараад дэгдэхээ болчих. Тэгсэн чинь өнөө залуу чинь би тэр тахианы биш тагтааны өндөг хулхидаад шахагдсан юм байна. Яаж юм бэ мөн хүүгийн минь? Тэгэл бүх дэгдээхэйгээ ачид дахиж далайн тээвэр хийж явсаар байгаад Камбожид очиод контейнерээ нээгээд үзсэн чинь миний бүх мөнгө Камбожийн тэнгэрт тагтаа болоод тэр Аа байхгүй. Юу ч байхгүй. За яах вэ яах вэ миний өр? Эрүүл мэнд байгаагаас л хойш болно. Нутгийн олон байна. Ах дүү нар нь байна. Болно миний хөө болно. За. Төр засгийн ажил хэвлээ. Явъя залуу маань. Засаг дарга би нөгөө нэг хуучин овгоос сэргийлэх талаар тантай нэг уулзмаар байна. За. Гаргаа. За. Эмээж бас явъя та. Ой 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 Багумгай. Яава. Та хаачих нь хөөе. Та чи эдний хамгийн ойрын хамаатан гэвэдээ хөөш. Одоо л ингэж унасан үед нь та туслах ёстой юм биш үү? Аа? Юу ясаа миний хөө. Юу? Эмээнээс хүн амьтнаас асуулаа, судлаа. Бас тийм ч ойрын хамаатан биш юм бэ хөөе. Эмээ аяа бодъё хөөе. За тийм байх аа. Таныг ачаад байсан та арай л шар болцгор байсан юм аа. Арай л өөр байх шиг байсан. За. Үгүй тэгээ одоо хүн дампуурч болно. Дампуурлаа гэхэд ингэж ой бүсгүй болтлоо дампуурдаг юм байж ээ. И тэр арцыг хараад байгаарай хөөе. Үй. Хүй чи хүн мөнгөгүй болохоор нүд нь огт цавчгаа байж дим байна хөөе. За ингээд гүлдийсэн хүрэлхүү даяан дээрхийн өндрөөс за ингээд гүлдийсэн хүрэлхүү даяан дээрхийн өндрөөс далайн ёроол руу унаваа гэж. За та хоёр одоо манайхаас зайлаарай зүгээр. Зайлна шүү та хоёр аа. Миний хүү сэтгэлээр битгий унаарай. Ижийн дэргэд нь байна болно. Миний хүү болно. Зүгээрээ ээж. Та санаа зоволтгүй. Би мөнгөтэй байхын туйл, ядуу байхын туйлыг тултлан үзсэн. Би энэ амьдралаас их юм ойлгосон. Зөв миний хүү. Сэтгэлээр унаагүй чинь сайн байна. Энэ зовлон гэдэг чинь өөрөөс нь айгаад байгаа хүний хойноос хормойдоод салдаггүй. Харин өөдөөс нь зоригтой алхвал холоо зугтаад. Явчихдаг юм гэнэ лээ. Зүгээрээ ээж, санаа зоволтгүй. Нэг сайхан үг байдаг биз дээ ээж. Ээжтэй хүн жаргадаг юм аа гэдэг. Тийм ш. Ээж, та надад итгээрэй. Хүн босно. Зөв миний.